Тэгэхээр авилгалт тэмцэх хөтөлбөрөө бид шинэчлэн баталж байна. Яа харахгүй энэ чиглэлээр бид нэлээн өтвөхтэй нэлээн хүсэл зориг гаргаж сайн ажиллах ёстой. За ингийн тулд хид хідэн тийм суур асуудал байна уу гэж ингэж ойлгоод байгаамаа. Нэгдүгээрч ерөөсөө нийгмийн соён гэгээрүүлэлтийн чиглэлийнхээ үйл ажиллагааг бид өтвөхтэй явуулах ёстой. Энэ хөтөлбөрийн ер нь гол агуулга энэ дээр нэлээн төвлөрөх ёстой. Хоёрдугаарт ерөөсөө ил тод байдлын хангалтын асуудлыг бид онцгойлон авч үзэх ёстой гэж ингэж ойлгоод байна. Дараагийн нэг зүйл ерөөсөө энэ эдийн засагт төрийн оролцоог хязгаарлах, бууруулах чиглэлээр л их тодорхой зүйлүүд орох ёстой. Дандамаа энэ биднүүсийн эдийн засаг төсөвт орж ирж байгаа орлого энэ бүх юмыг харахаар заяагдмал баялаг дээр суурилсан орлого амжиргаа дамгайлаад байгаа байхгүй. Тэгэхээр энэнийг дагсан янз бүрийн асуудлууд гараад байна гэдэг нь өнгөрсөн цаг хугацаанд яригдсан бүх зүйл эндээс гарч ирээд байгаа. Тийм учраас энэ заяагдмал баялаг дээр тулгуурласан аж ахуй зохион байгуулалт үр өгөөжийн дээшлэлтийн асуудлыг тэр олон нийтийнхэн оролцоо хяналтанд аваачих эргэцүүлэн орчин гэж бид бүрдүүлж өгөх ёстой. Одоо өнөөдөр нэг тодорхой хувьцааны тоо яриад тэр нь оролцоо юм шиг харагдаад гэтэл оролцоогүй олон нийтийн засаглал болчиход байгаа байхгүй. 1072 хувьцааг эзэмшиж байгаа тэр 2 сая гаруй хүний төлөөлөл энэ Эрдэнэс 5 толгойн туузад байна уу? Ямар одоо зохицуулалт бодлоготойгоор тэнд иргэдийн эрх ашгийг хамгаалж энэ бодлого чиглэлд оролцож явна вэ? Үр өгөөжийг нь дээшлүүлэх талаар ямар хяналтын чиг үүрэг хэрэгжүүлж байна вэ гэд ингээд бодохоор бидэнд яа харахгүй энийг тойрсон маш том эрхцүүлийн зохицуулалт хийх тэгээ тэр олон нийтийнхэн оролцоо хяналтыг жинкнээр нь бий болгох ингэж байж энд нэг эрүүл систем бий болох эрхцүүлийн зохицуулалтыг хийх чиглэлээр энэ хөтөлбөрт ер нь ямар бодлого чиглэл байна вэ гэдэг асуудал байна. Энэ дээр хариулт авъя гэж. Дараагийн нэг зүйл ерөөсөө энэ нэмээ үртэг бүтээдэг баялаг бүтээдэг салбараан гэдэг юм уу хөгжлөө том төслүүдийн хэрэгжүүлдэг санхүүгийн их үүсвэр нь их тодорхой тэгээд нийтлэг хямдртгтэй байх тухай л асуудал байгаа. Өнөөдөр биднээс бас тодорхой салбар гэдэг юм уу чиглэл яриад хязгаарлалсан төвшөнд хямдртгтэй зээлийн гэдэг юм уу санхүүгийн их үүсвэр гаргаад тэрлүүн хуруу дүрх сонирхлууд олон болчиход энийг асуудал чи үүсээд байгаа маа. Тэгвэл банк санхүүгийн байгууллагууд нийтлгээрээ бүх хүнд ижил тэгш боломж олгосон хямтөртөгтэй их үүсвэрийн асуудал байгаад байна. Энүүнийг яаж шийдэж байж асуудал зөв явах юм бэ? Энүүгээр би энэ авилгатай тэмцэх ажлын бас нэг их том чиглэл гарч ирэх ёстой гэж ингэж хараад байгаа. Дараагийн нэг зүйл энэ улс төрд нөлөө бүхий нөхдүүдийн оролцоо үйл ажиллагаа юмнуудыг үнхээрийн сайн хумж хязгаарлах ёстой. Гэхдээ алагчилж яримгүй л байна. Сонгогддог гэдэг юм уу, улсын их хурл гэдэг юм уу, эсвэл бүх шатны хурлын төлөөлөгч нар дээрээ нэр заагаад тодорхой юм тавьчихад цаана тэр улс төрд нөлөө бүхий нөхдүүд нь сугарч үлдэхэр гэдэг юм уу, ийм ангилал заалт байж таармгүй. Энэ улсын их хурл, бүх шатны хурлд нэр дэвшигчид түүнтэй хамааралтай хяналтын чиг үүрэг эргэцэн орчин бүрдүүлэлтийн асуудлаар нэр дурдаад байгаа юмнуудаа Yuren yaaj ойлгоцгоогод байна вэ? Энүүнийг нэг хармаар байна. Их тэр битгий хэл их хурлын гишүүд өгсөн санал нь За 81 төрж явын сайн зэрэг төрөө наримчгийн дарга. Хөлзөө дотоод юм яа. За бацаргал гишүүний асуултан дээр үлээ. Би сүүлийнхээс нь эхлээд хариулъя. Ерөн мэдээж бас эдийн засгийн одоо агуулга талаас дэмжиж эдийн засгаа тэлжиж бас энэ авилгалаа тэмцэх энэ лөө бас хувийн хөгжлийн ор зүв оролцоог оруулах ёстой. Энд нь одоо хямд их үүсвэртэй санхүүгийн одоо үйлчлэгийг санал болгох ёстой гэдэг таны одоо саналыг бол бүрэн дэмжиж байгаа. Энд дээр ч бас агуулгын хувьд бас орж байгаа. За ингээдтэй мэдээж бас одоо хөрөнгө оруулалтын эрхцүү орчныг бас засгийн газраас үе шаттайгаар сайжруулах асуудал байгаа. Энэ дээр бол гадаадын банкыг ни одоо төлөөлөгчийн газар болон гадаадын банкны үйл ажиллагааг ерөнхийдөө дэмжиж бас оруулж иржиж бас тодорхой хямд их үүсвэрийг татахын болцоо бүрдэн. Хоёрдугаарт бидэд бас энэ банкны үйл ажиллагаа зардалд нөлөөлдөг
энэ зарим хууль эрх зүйн орчны шинжилгээг зайшгүй хийх хэрэгтэй байгаа. Энэ одоо нэг зээлийн маргаантай холбоотойгоор одоо дунджаар 4.5 жил явдаг байгаа. За шийдвэр гүйцэтгэлтэйгээ бол бас нэлээд өгсөж чинь. Хамгийн одоо урт хугацаанд нь зээлийн маргаан шийдэгдсэн маргаан 16 жил 5 сар үргэлжилсэн маргаан байдаг. Энэ өөрөө эргээд нөгөө банкыг одоо хямд их үсвэртэй одоо их үсвэрийг бусад одоо бизнесийн санал болгоход бас юм төвөгтэй байдлууд байгаа. Тэгэхээр иргэний процессын хувь, шүүхэн шийдвэр гүйцэх тухай хувь, за эвлэрүүлэн зөөчлөл, шүүхэн бус журмаар одоо үр барагдуулах ч гэдэм юм. Маш олон энэ хууль эрх зүйн орчнуудыг бид нэр яг цогц байдлаар нь бас одоо шинчилж, таны энэ зорилтыг бас дэмжиж ажиллах шаардлага байгаамаа. За дээрээс нь та бас ил тод байдлын асуудлыг ярьж байгаа. Энэ дээр ч бас улсын хурал тодорхой бодлого дэмжлэгээр хууль эрх зүйн орчныг бүрдүүлж өгсөн. Засгийн газрын бас хэрэгжилтүүд бас тодорхой 5 иш ажиллагааны хүрээнд усны шилэн энэ ил тод байдлыг бол дэмжих асуудал байгаа. Ингижиж өөрөө эргээд тухайн секторын хувийн хөвшилтүүдийгөө иргэд олон нийт бас энэ төрийн одоо төсвийн зарлага, за эргээд энэ татвар төлөгчдийн одоо бүрдүүлж байгаа хөрөнгийг хэрхэн юун зарцуулж байгаа юм бэ гэдэг дээр бас үр ашиг нэмэгдүүлэх энэ чиглэлдээ бас одоо алхмууд хийгдээд явж байгаа. Тэгвэл энэ асуудлыг илүү их одоо бодиттой сайжруулах асуудал байгаа. Бидэд ил тод болгоо шуугаа дөнгөрөх биш, энэний одоо зөв гаргалгаа, зөв менежментийг буцаагаад яаж сайжруулах вэ гэдэг асуудал бол дараа нь үе шаттай хийгдэх ёстой байгаа маа. Тухайлбал одоо засгийн газрын тусгай сангийн хувьд эрх зүйн орчноо бидэд эргэж харахаас өөр аргагүй байдал байна гэдэг зүйлийг одоо бас саяын тэр одоо ил тод байдлуудыг ингээ харж яхад бол гарч ирж байна. За хамгийн одоо чухал асуудал бол та соён гэгэрүүлэх асуудал байна. Өчтөр ч гэсэн одоо улсын хурл дээр явж байгаа боловсролын реформ гэдэг бол одоо бас энэ соён гэгэрүүлэх энэ иргэдийг одоо зөв хүмүүжүүл ёс суртахуунтай буюу бусдад төвөг боддгоо яг энэ хүний эрхийг дээдэлдэг бас шударга ёсны мэдрэмжтэй юм иргэдийг одоо төлөвшүүлэхэд манай боловсролын зорилго бас чиглэж байна гэж одоо энэ шин одоо реформыг бас одоо харж байгаа. За мэдээж одоо юу гэдэг зөвхөн боловсрал гэхгүйгээр бидэд ёс суртахуунтай иргэний гэрүүлийн орчинд яаж бий болох вэ? Бусад одоо институц буюу магадгүй шашны институц, бусад олон нийтийн институцыг дэмжлэгтэйгээр энэ нийгмийн ёс суртахуун буюу нийтлэгний ёс суртахууныг яаж бэхжүүлэх вэ гэдэг асуудал байгаа. Бүх зүйлийг хуульчлан хязгаарлаж хариуцлага тооцох юм бол бид юу ч хүрэхгүй. Тийм учраас яг таны хэлж байгаа шиг энэ ухамсар, эрх зүйн зөв соёл, энэ ёс суртахуун гэдэг зүйлүүдийг бас багаас нь одоо суулгаж өгж ийж бас энэ авилгалтаа хөрөн нөлөөтэй тэмцэнэ. Зөвхөн авилга гэхгүй бүх төрлийн хэмтрэгтэй тэмцэж бид чадна гэдэг зүйлийг бас танд хэлмээр байна. За жижигний боцролч гэж тодруулжсан. 1 минут. Тэр заяагдмал баялаг дээр тулгуурлагдсан аж ахуй зохион байгуулалтын байгууллагуудын ил тод байдал хяналт оролцоог нэмэгдүүлэх асуудал дээр бид онцгой анхаарах ёстой юм байна лээ. Оролцоогүй олон нийтийн засаглал үүсгэж таарахгүй. Тийм учраас би бол альва юм ер нь хяналтын багцсан байхгүйгээр үнд ордгүй гэдгийг бас хараад байгаа. Тухайн аж ахуйн байгууллагын 34% доошгүйг нь үнэт цаас болгож гаргахгүй бол тэр үнэт цаасны үнц нь алдагдаад болчихгүй байгаа тоо. Санаатайгаар бараг үнгүйдүүлээч байгаа юм шиг ийм зүйл харагдаад болохгүй маа. Тийм учраас энэ хөтөлбөр агуулга юмдаа бид бас нэг үзэл баримтлалаа их тодорхой болгож оруулж ийж энэ ажлын үр дүн юмнууд нэлээд тодорхой гарах ёстой. Энэ талаас нь асуудалдаа хандаж ажиллах ёстой гэж ингэж ойлгоод байна. За дээр нь энэ их хурлын гишүүд чинь төрийн албаа хаа За бүрүүжийн сайн зэрэг төрийн нэрмчгэн гарал 81. За байгалийн баялагтай холбоотойгоор энэ менежментийг эргэж харах ёстой гэдэг дээр бол 100% санал. Энэ дээр ч бас тодорхой зорилтууд орсон байна. Төрөн мөнгө хөргөл гишүүн бас асуудлыг хөндсөн. Ер нь бол энэ төрийн болон орон нутгийн өмчит компаниудын засаглалыг ил тод болгох, засаглалыг ил тод болгохын зэрэгт нь ур чадвартай буюу яг менежментийг авч явдаг, энийхөө төлөө урамшуул авдаг, эсвэл алдаагаар бол хариуцлага хүлээх энэ эрх зүйн орчныг бол зайлшгүй шаардлагатай байна. Зөвхөн энэ одоо төрийн одоо өмчит компаниудтай холбоогүй энэ хувийн шилч гэсэн одоо энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулж байгаа бол олборлох салбарын ил тод байдлын тухай хуулийг бас засгийн газраас тун удахгүй энэ хөтөлбөртөө нийцүүлээд өргөн барьж байгаа. За дээрээс нь одоо ингээд хөрөнгийн биржинд уулуурхаан биржийн тухай хууль тун удахгүй бас хэрэгжилтэнд хангай явна. Тэгэхээр бид энэ байгалийн баялагийг одоо зохистой эдийн засгийн хэрэгжилтэнд оруулж үүний үр өгөөж ард түмэндээ явдаг энийг дагсан одоо юу гэдгийг хууль бус үйлдэлээс урьдчилан сэргийлэх энэ
бодлого механизм бас уйлдэж явна гэдэгтэй бол санал нэг нь энэ дээр бас тодорхой зөрчилтүүд орсон. За ер Тавгийн мөнх батрах шүү.